За, сайн байцгаана уу, үзэгчид ээ. Энэ удаагийн бичлэгээр зөвхөн нөгөө нэг зэвэрлэлтэй гадуур гээд энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа item ыг ашиглах байгаа. За, одоо бичлэгэн дээр let's go. За. За, тоглолт маань бол эхэллээ. Ямар ч гэсэн. За, зөв зэвэрлэлтэй гадуур гээд одоо нөгөө нэг хурдыг нэмэх юм шиг одоо юу энэ нөгөө ер нь нэг Мелисагаа ашиглавал бас болох. За. Scroll-ны Лайла. Chivalry. За, Мелисагаа л авах. За, Мелисагаа тэгэл авчих юм да. За, авсан. Ядж яхад нь би эсгэнгүй бас. За, ертөнц энэ солих юмнуудыг бас солиол. За, тоглолт болохоор уулзъя. Түр бай. За, ямар ч байсан тоглолт боллоо. За, одоо за айлдвал Ханаби Балбан зайрлууд эднэр л байна л да. Энэ чихрэл аймар тэгэл хуйлт нь аймар аа, бас хэцүүхэн л дээ. За, би нэг Ханабигийн эсрэг явах юм шиг байна да. За, нэр Ханаби бид хоёр нэр хамт явах байх. За. За, ямар ч байсан тоглолт болсон. За, yes. За, ямар ч байсан энэ item аа захиалж захиалж. За, энэ топнууд бол тэгэл цэрэгнүүд бол авчихна. За, тэгээ яг Ханаби бол яг яах юм бэ да, тэрэл хэлнэ. За, ингээл ингээл ингээл. Тэр тэрэл за манай тэр Ханаби яг үхлээ. За, яг хөл чинь ингээд 俺の心には何もありゃしない。 Өө тэр ёо тэр вэл мэл аймар дэмждэг. За, жоох мэдэж мэдвэ. За, ямар ч байсан энэ цэрэгнүүдээ бол нэг л авах л л доо. За, тэгэл бас за одоо ингээл цэрэгнүүдээ эхлээд зэгцэлж байгаа л тэр голоор бас нэг тий бас толмолоор тэгрэл гараад ирсэн. За, тэгрэлийг барчих байхаа. Шар марын тий өргөж мөргээл яа өдөл. Энэ тэгрэл тэрүүгээр Йоо, угчдаг болд руу юм да нэрээ. Йоо. Яг ялан малан л гэдээсэн юм да. Их томорж исэн юм да би ч гэсэн. За, яах вэ тэгэл хариу авнаа энэ. Жинхэнэ хариу авна. Ингээс бат хариу. Яа, emote emote гаргаал бас л жинхэнэ сайхан. За, ямар ч байсан ингээл энэ цэрэгнүүдээ аваал тий. Яг үнэндээ энэ тэгрэл үнэн л айтай шүү. Йоо, ингээл битүү stun. Йоо, яг нэг мэг аймар удаашруулаад хоёр морин түрээл ёо ультүлт нь бүр яа гээд та. Үнэн хэцүү. За, ямар ч байсан яг энэ за энэ өөр өшөөг аваа хоёлаа. Газ өшөөг авчээ. Алаач алаач алаа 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 алаа. Чикэн. Чикэн ёо. Аа зэвүү бэнд. Ёо. Тэгрэл том байна. Үнэн. Йоо, guys. За, энэ эдэтэлж байгаас баларсаа нараас цохож тулалдсан юм да. За, яг энэ чинь вэл ирээл яг ингээл гоё тултал өшөөг авчихсан чи вэл ирээл үлдээд татсан. Тэгэл өстөө чадчихсан. Сайн нэр нөгөө нэг тэгрэл нэр. I don't trust words. They can hurt like weapons. За, ярьтай за. За, энэ item бол захиалчаал байгаа юм да. Мөнгө зүг. Rules? Whatever. Яа, өөр өглөө өглөө. Йоо, bro. Got pricked. Тэрэлийг нэрээ. Яа. Апглжуул явах бол тэрэл. Тэгвэл би нислээ. Time for some Тэр ч боломжгүй байх дөө. Зүгээр явъя дөө. Сах тий. Гээл. За. Яг үнэндээ тэгэл одоо тэгэл farm лдаг л байх та. Farm ч гэж дээ зүгээр юугаа л авт. Тэгэл юу цэрэг. За, нэг tower аа зодож нэг хэдэн gold авчаал. Эй, тэгрэл байна, тэгрэл. Нөө, тэ. Тэр верталаар цогтой, цогтой. Йоо, мэ нэг kill. За, гадуураа ямар ч гэсэн авсан. За, дахиад захиална л та. Тэр хоёлаа алчаа алчаа алчаа. Галзуу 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 салъя хоёулаа. Яг наач үхлээ үхлээ. Йоо, ингэж хариугаа авах хэрэгтэй дээ. Жиг ястай яа ашгүй. Сэтгэл санаа амарлаа да одоо. За за тэгэл эднүүд сэрүүнүүдээ л зоддог байх. Сэрүүнүүдээ л зодсон даа. Тууртал муртал нэг ганц өгч. Бугаас ганцаа барах. За тий. Зүгээр суул явж байгаа хавь мавчийг бол тэгэл жинхэнэ гэдэг гээл. За. За энэ gold молд авчих л 102 gold. Ээ Ханаби тэгээ цараа тэрэлийг харсан үгүй. Үлтээ дар үлтээ дар үлтээ дар. Йоо. Damn. За ямар ч байсан төрчлөө. Өвөл мүлэн дээр бас суугаал явчих да. Yes тий. Зөнгөөрөө л гэл. За цэрэг дээрээ ингээл очиж байгаа юм байна. Жоохон маяглаж тий. Ингээл маяглаал яркаалтал. Далж ганаал. За за. За өвс мөсөндөө бас жоохон нуугдаа тий. Энэ өвс мөсөө бас шалгачаад бас явна тий. Энэ tower мавар авч байгаа гэсэн чинь л нэр ингээл Ханаби гараад ирж байгаа юм да. Өө нөө тэгрэл. Над тэгрэлээ зайлуул. Get off дөө тэгрэл. Өө нэлтэй дараа өө. Йоо. За одоо ингээд нэмээ нөхч байгаа буцаа орчихъё л гэж юм да. За орчихъё да тэгэл. Ээ балмон бэ бэ ёо одоо ёо жижиг нэр. Үнэн эргүү юм даа байж. Яагаад ч ингэ болчих. За мэдэхгүй. За энэ Парса бас л тий амар дэмэжтэй бартар шүү дээ. Дараагийн бичлэгээр хэдүүлээ нэр Парсагаар тоглоё да заяа. Парсагаар тий. За энэ алт малтаа шалгуул нэр манайх ч одоо сая 4000 gold оор илүү юм байна л да. Хөөх явж л байна. Ханаби яг авчаа юу? Ой сэрээч Ханаби ёо. Миний data нэрээ үнэн та. My data. Ёо энэ Тэгрээл Ханаби хоёр явж л байна л та. Ээ тэр араа Ханаби нэмэр бага юмтай. Гэтэл data маа л та. Э алчлаа Парса. За одоо нэрээ гайг болчих одоо та. Энэ Ханаби яач вэ? Чингүн, чингүн гэж юм да. Yes. Ам хурдан болсон байх л та тий. Шинж тэмдэг нь бол мэдрэгдсэн л. Газ тавар хэдүүр нухч газ тавар нухч. Тэрэл мэрэл нэхээс. За ямар ч байсан item авцсан. Хоёр item тай. Манайх над руу одоо бишиг болоо юм юу над item гээд гайгүй гайгүй л. За сайхан тий. Тэгрэлийг алчлаа бас өөрөө. Йоо би бүр хоёр хоёр алж тав өгсөн шүү дээ. Оо арай л муу. Яг вэ? Саяын нэг манайхан хөөрхөн kill хийчих шиг боллоо. За за буцъя да. Парси дээр очиж туслана. Лорд морд нэг ганц цогчээд. За манай Парса рекалтаад нэг ийм л жоо нөх юм да. Над энэ хоёр эмэт гаргаал салсаа. За тэгрэл одоо барах болов. Тэг барах болов. И тав руугаа бас вэл нь бас ирсэн. Зогтаарай зогтаарай. Вэл вэл ямар юм шүү дээ. Нат али. Йоо, ямар олуулаа хүрээд ирлээ. Пойл гол хүрээд ирлээ бас. Лордын одоо манайх авах гал байгаа юм да. За. Йоо, хүчлээ. Йоо, жижиг Нүэл нэмэр юм байна уу? Нүү сайн хүн байна. Манайхан лорд авч чадах болоо харцгаая. За лорд за тулаан болж ин даа хөөрхөн зээ хөөрхөн double kill хийгээл манай жуулсан. За одоо лорд Балмонд нь авчих юм да үлдээ дараа. За тэгэл өө тэгээ лорд нь доогуур Trouble while I За үүл мүлэн дээр суугаал. Оо оо. За за энэ мартаарай. За нэг. Өө ашгүй тэр лорд манайхан устгах чиж бүгд нийлээд. Вот. Яг жоохон баф мап аваад гэсэн чи ёо ямар ганц buff ыг зовж авсан. Гэсэн buff авчаа л гэсэн явъя. Гол молоор тий. Дайнд нь оролцъё доо 8 да нэг. Дайн ч гэж тий манайхан л байна. За ямар ч ингээл явж л байна. Йоо, гацалт. Гацалт, гацалт. За ёо. Үнэн аймар гацаж. За манайхан хөөрхөн бас мөшөлчтэй юм лүү. Мөшлөөл нэрээ. Манайх бараг ялчих юм байна хөө. Ер нь бол ялчих гэж би бодож байна л даа. За item бас л болж л байна л даа. Тий, оо гацалт ёо. Гацалт нэрээ миний Wi-Fi дараагийн бичлэг дээр нэрээ Wi-Fi аймар сайн болгож байгаа юм да. Өнөөдөр өстө аймар бүтэлгүй. За ямар ч за item сая авчлаа. За аймар нөхөрөө үхлээ шүү. Ии үгүй тэрэл мус үгүй. Ёо. Жижиг тэрэл аймар баатар л даа. За. За Жулиан бус гээл баф мафаа аваад за голоор нэг хоёр юм чи хоёр Япон юм аа. Бас хуйлдаад байна. Мэдэгдэхгүй шууд нэг таараа хусчлаа. За. Жулианы гац бафыг авахулчихгүй юм юм байна юм юм. За явж чинь төрсөн. Үүл мүл аваад явчих. Ээ сайхан. За. Ой тэгрэл одоо жиг алъя. Намайг юмаа дар. Намайг юмаа дар. Хоёул нэрж байгаа пөлти. Пөлти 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 пөлти. Dash болж байгаа жиг зод. Йоо ямар их амьтан юм бэ ядаж яхад нь хайч уу? Йоо тэг ядаж яхад нь. Ээл нүрээд Зээ. Дахин үхэлт ёо. Вэлд одоо хэд үхэж вэ? 8 үхчлээ одоо би бүр юм дээр бүр нийт 8. Вэлд одоо нэг хаагаар үхсэн баха. За. Оо дахиад бүшли бүшли наадаа тус таар алчих. Алчих. Таар алчих. Йоо, Жулиан сая аймар гоё болцсон. За, үгүй үгүй битүү үх. Манай ганц нэг jungler үгүй. Йоо. Йоо. За ямар ч гэсэн төрсөн. Одоо хамгийн доод талын tower ыг одоо устгая. Доод талын tower ыг устгая. Доод талын tower нуудыг л устгамаар байна. Tower нууч гэж тэ tower. Тэгэл бүшилч юм шүү. Тэгэл бүшлээл устгаад энэ энэ минь ингэ одоо устгаа бай. Юу хийж байгаа? За одоо тэгэл ялдаг л ах та. Tower ын аим бас хөөрхөн явчихжээ бас хараад. За. За энэ Ханаби за би ч барахгүй л дээ бар хамгийн доор явж байгаа хаа. Би барахгүй. Йоо аймар дэм болж юм. Үгүй одоо жижиг жижиг үхс үхс. Йоо энэ яриа сугарч уу. За хожигдсон бол тэгэл одоо энэ бичлэгийг цацахгүй л ах л та. Ялсан бол тэгэл үзэж байгаа бол тэгэл ялсан ч гэсэн үг дээ. За Arlott vs Thamuz. Arlott versus Thamuz. За угаасаа Тамуз л ялаа. Ялаач. Би Жулиан болоо. Бүрэн сайн сайн гэж. За одоо яг одоо боломжийг ашигла. Yes. Let's go. За окей ялсан. За энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр Парсагаар илүү гоё датагаар те яг болно. За. Дараагийн бичлэгээр түр бай манайхаа..